За сайн байцгаана уу та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. Би нэг ТВ төвтэй морил. За өнөөдрийнхээ дугаараар би ямар бичлэг хийх юм бэ гэхлээр. Би шинэ гэртээ нүүгээ дарсныг бол таид мэдж байгаа байх. Өнөөдөр таидтэй шинэ гэрээ танилцуулъя гэж бодлоо. Энэ бол таид маа намайг 1 сарын өмнө Room Tower бичлэг хийсэн гэдгийг бол мэдж байгаа байх. Гэхдээ төдөлгөө нэг сарын дараа нөөх болсон. Би гэхдээ тэр үед ч гэсэн ер нь бол өөрийгөө нүүн гэдгийг ол мэдчихсэн. Өрсөмж болох гэж тэгээд өмнө нь өөрийнхөө амьдрдаг байсан гэрээ бас санах гэж, эргэн санах гэж тэрхүү бичлэг хийсэн. За тэгээд илүү тодорхой юм ярилхгүй гэрээ танилцуулъя. Таад манаа гин одоо юу олон юм яриад байгаа гэж бодож ийж магадгүй. Өнөөдөр болохоор би яг зөвхөн өөрийнхөө өрөөгөө биш, ер нь бол 0 дайны өрөө галтгаа гэж ер нь бүгдийг харуулга болохоор тайд манаа сонирхолтой байж магадгүй. Би нэг ТВ-ийн иймэрхүү газар амьдардаг гэсэн тийм бичлэг байх болно. Тэгээд let's go. За гэрлээ асаж хэлэхгүй болоо. Үүд нь бол нэг иймэрхүү. Эндээ шууд ингийн хэсэгтэй тэгээд зоонтог модог гэд иймэрхүү юм тавьчихна. Тэгээд бас хамгаалалт айгаа сайтай. Аа шүүний гэртээ ганцаараа байх юм бол би энийг ингичих юм бол ингээд хаалгаан хийнийг хаалгаан гоолгосон чинь ингээд онгоохгүй. Мэдээж энэгээрээ бас цаажлна л даа. Тэгээд хаалганы хажууд болохоор юм гутлын шүүгээ байна. Аа гутлын шүүгээний хажууд болохоор бонд болохоор юм усны сав тэгээд лаз шил мэлийг ингэж тусна хайдаг байхгүй. Тэгээд би болохоор энд усны сав аа ингээд ялгаа тавьсан байгаа. Энд болохоор ингээд шүүр шалгарчдаг юм юм. Тэгээд тэнд нэг илүү таавчаг зэрэг. За энд дээгүүр болохоор ерөнхийдөө зонт гэдэг байгаа. Өнөртүүлэгч. Тэгээд энэ хажууд нь болохоор юм арийн зураг тавьсан байгаа. За тэгвэл одоо энэ гутлын шүгэг харцгаая. Жан. Эндээс өөр дахиад илүү гутал байгаа. Гэтэл энд ерөөсөө бүгд багтаагүй юм жижигэн зайтай учраас манай найзлагын гутлын дээр нь байна. Тэгээд эндээс доош болохоор миний гутал нь байгаа. Сүүлийн үед хамгийн их таалагдж байгаа гутал юм бол энэ нэм хөрхөн мод. Ялчгүй тэгээд эмхтэн хүн болохоор юм үсгээдээ гутал сонирхдаг. Гутлын шүгэ бол нэг иймэрхүү байлаа. Нөгөө хажууд талд нь болохоор юм тойл байдаг. Ийм бүтэн биеийн тойл. Найзлаад байгаа юм хос тавчгтэй. За үдний өрөө нь болохоор ингэж харагддаг. Угаалгын машин байна. Энэ угаалгын машин болохоор угаасаа энэ байнд нь дагалтаж ирсэн. Энд дээр нь болохоор юм богны төрлийн зүйл байна. Тэгээд энэ цагсан болохоор би угаах хуцаа ингээд дотор нь хийждэг. Аа тэгээд энэ алчуур малчуур энд ингээд явчих. Ингээд хажууш явах юм бол манай гэр ингээд коридортой ийм галтгоотой гэх юм уу ийм кичэнтэй. Ер нь бол галтгооны өрөө гэж байхгүй шууд ингээд коридортой ингээд ийм хамт ийм тэгээд ганц хүн ч юм уу хоёр хүн амьдрахад тохиромжтой гэр болохоор заавал галтгооны өрөө бас нэг хэрэг болоод байдгүй. За плэдэг байна. Хүнснэр бас амар хэрэгтэй. Энэ хажууд талд нь болохоор ингээд ийм аяг тавгууд байна. Аяг таваг стакан тэмхүү зүйлүүд. Энэ хэсэгт бас миний таалагддаг нэг юм байдаг. Тэр нь болохоор гамбанз. Гамбанз нь одоо бүр амар их таалагдж байгаа. Яг ийм гамбанз амар хүссэн байхгүй юу? Тэгээд яг ийм гамбанз авсан нь болохоор ийм халбах сэрээ, сав, модон ийм зүйл нь амар дуртай. Миний энэ ч гэсэн ийм модон, тэр ч гэсэн модон. Халбах ч гэсэн модон. Ер нь бол нилээн жижигэн. Яг оо тэгээд 2-нд бол яг л болдийн дөө. Угалтрын дээр болохоор жижигхэн хөрхөн юм юм тавьдаг юм спейс дээр амтлагчаа тавьсан юм тэгээд саахаар. Энэс миний америк таалагддаг зүйлийн нэг байна. Wine in class. Ийм доод нь болохоор бас ийм шүүгээ байдаг. Эндлийнхэн шуулганд болохоор юу байна вэ гэхлээр за чон замраагүй харагдаж магадгүй. Энэ ингээд салбитэг удаа. Энэ хавис ап биш яа энэ бити араарэ. Аа тэгээ жигнөр Amazon-аас би худалдаж авсан. Миксер зэрэг энэ клин шуулганд. Энд нь болохоор амтлагчуд байна. Цаана болохоор юм жижиг гэн тоогооч хэрхүү зөвлөд энд нь шар тоогт моогтэр. Тэгээл юм зэрэг юм байгаа юм байна. Ойн трэпли биш тэр танаас дэвэд энийг уух юм бол нам. За энэ клин шуулганд нь болохоор бас л амтлагч тосмос тэгэл томатны соус моус зэрэг байна. Цаана болохоор юм бэлэнгой юм харагдчих юм. Би энийг өөрөө чаленж хий гэж авсан. Тэгээд хийж чадгүй л явчихсан. Ийм хутга энэ төр тавьдаг хэсэгтэй. Эннийх нь хажууд болохоор юм
хөрх юм бас ийм хоёр спейс байгаа. За энэ болохоор жим байна. Сон уудтыгээ энэ хажууд нь хийдэг. Энд дээр болохоор энэ хаях хог энд явж байна. Хормогц. Ихтэй энэ хормогцх юм аа хөрх хайдалт юм аа. Зөөж үзүүлээ. За нөгөө нэг джинс материалтай. Тэгээд ингээд зүүждэг. Хоол хийх болгонд өмсгөө мартчихад байт юм аа. Хорвогч зүйл сураагүй болохоор дээдлэлт нь болохоор таамбал руудаа тавьсан байгаа. Тэгээд энд нь болохоор юм сам, тэгээд маск, нүүр цэвэрлэгч. Тэгээд энэ цаана нь болохоор би ингээд уснуудаа тавьсан байгаа. Ингээд яг хэрэглэх юмнуудаа ингээд бүүнд нь авчдаг төрлийн хүн юм шиг байгаа маа. Тэг юм бол амар байдаг. Байн дэлгүүр явахгүй. Дахиад хажиж явах юм бол нэг иймэрхүү зүйлүүд байна. Гэрийн цахилгаан хэрэгслүүд, будаа агшаагч, ус бослогч, энийг саяхан авсан, бараг өчтөрхөн авсан, хоол халаадаг пэж. Энэ болохоор угаасаа энэ байранд нь тагалдаж ирсэн байхгүй юу? Ер нь бол миний бэлхүүсээр татдаг тийм жижигхэн хөрхөн хөргөчтэй. Энд дотор харуулах юм бол чан гимэрхүүл юмнууд энэ да. Бодснаас гэхдээ их байгаа. Би нөгөө хоол хийдэг болохоор ялчгүй хэлцүүлээд байна л та. Доод нь болохоор нөгөө хөлдөөгч байгаа. Махан төрлийн зүйлтэй энэ төр хийдэг. Дахианы бахыг томоор нь аваад ингээд жижигэн жижигэн болгоод хөлдөөчдөг. Ийм шүүгээ байгаа. Энэ шүүгээнд болохоор мөснүүд. Энэ спейсэнд болохоор бид одоо зайрмаг хийдэг байхгүй. Тэгэхээр яг одоо гурал зайрмаг байхгүй. Хөлдөөсөн ийм нэрс ингээд энэ төр хийгдсэн байгаад хоёр хаалга байгаа. Энэ нь болохоор 0, тэртэл нь болохоор байны өрөө байгаа. За хэдүүл байны өрөөнөөс эхлээд хараа авчий. Иймэрхүү өрөө байна. Ер нь бол нэг Japan style-тэйл ийм угаалгын өрөө байна. Миний одоо skin care бүтээгдэхүүнүүд ийм skin care-ийн юм хэрэглэдэг. Энэ нь болохоо манай найзлагын skin care зүйлүүд байгаа. Аа тэгэд эндээ бас ингээлнаас ингээд асчдаг. Оо сайдсан дэр ингээд байна. Угаалтурын доороо бас ийм шүүгээтэй. Усны эндөө сэнс, тэгээ савн энэ төр байна. Альчуура ингээд тавьсан байна. Байных нь өрөө болохоор нэг иймэрхүү. Японы нэрээ байн амар жижиг юм аа. Тэгвэл одоо 0 руу норж үзье. 0 хонгирлыг асаагаад. За байтгал нэг 0 дөө нэг иймэрхүү 0 дээ. 0-ийн цаас, 0 цэвэрлдэг салбитэй. Салбитэг нод байна. Бас би бас яг нэг мөнд нь аваад тавьчихдаг. Аа тэгэд энэний ард болохоор ингээд 0-ийн өнөртүүлэгч юм газрын зурагтай юм. Цагираг байна. 0 дарахтаа зандаа ер нь уцтайгаар ортолтой. Гэтэл ингээд заримдаа уцсаас цэнэггүй болцсон үед ингээд дэлхийн газар зүй ингээд хараал ингээд бэжээдэг. Чан. За одоо гол өрөөгөө танилцуулъя. Чан. Яна ямар бүрхэг юм бэ? Гэрлийнээс хатах. Бүдэг болохыг хүсчихвэл энэ дээр ингээд энэ дээр нь дараад ингээд бүдөрүүлдэг ч юм уу? Өмнөхөөс өөрчлөгдсөн миний нөгөө өмнөх өрөөтэй өөрлсөн байгааз гэдэг. За нэг иймэрхүү өрөө байна да. За хаалга хаач. Хаалга нь бол нэг иймэрхүү хаалга байгаа. Тэгээ тэрнийх нь хажуу ингээд red light аа ингээд тавьсан байна. Илчгэ бас нэг youtuber хүн гэсэндээ ингээд тавьсан байна. Энэ болохоор бас нэг хамгаалалтын л нэг тиймэрхүү юм биш үүлээ. Далд нь болохоор ингээд ийм камер харагдаж байна. За энэ хажууд нэг хаалга байгааг тайд маань анзаарсан бах. Энэ хаалганд юу байгаа вэ гэхлээр хувцсны шүгэ байгаа. Ерөнхийдөө миний хувцсны шүгэ бол нилээн жижигсэн. Дээд хэсгүүдээр болохоор ийм цүнхнүүдэд тавьсан байгаа. Ингээд цүнхнүүдэд тавьсан. Тэр хэсгээр болохоор малгай ч юм уу тийм бүгдлээдээ тавьсан. Энэ нь болохоор манай найзлогийн хувцснууд байгаа. Энэлт нь болохоор миний хувцснууд ерхэт байгаа. Өлөгдөг юм хувцснуудаа энэ дотор ингээд хийцэн. Тэгээ доор нь болохоор ийм гурван ийм шүгэ байна. Ингээд хаалга наачдаг. Ерхэт бол нэг өрөө шиг л харагдаж байгаа. Энэний цаан дахиад нэг өрөө байгаа юм шиг байсан ч бодлоосаа. Нөгөө өмнөх байранд байсан ширээгээ ингээд авчирсан. Дээдлэлт нь болохоор ингээд үцэгний сав, тэгэл пенал, янз бүрийн тэгэл ширээндээ байх зүйлүүд л байгаа. MacBook байна. Тэгээд нөгөө зурагч нь тэгээд тийм талаар баахан имнүүд байгаа. Миний жоо ходоод өгдөөд аярд им ууж байгаа. А энэ тарагдж байгаа нэг баахан зүйлүүд болохоор купон баггүй юу? Энэгээр ингэ дэлгүүрээс энэ купоноо үзүүлээд одоо энд бичигдсэн байгаа зүйлийг үнгүй авч бол юу шинээр нэмэгдсэн бэ гэх юм бол энэ сандал шинээр нэмэгдсэн байгаа.
Яа, энэ санал бүр амар гоё. Гэтэл яг нэг гейминг санал авъя гэж бодож байсан ч гейминг санал чинь нэлээд үнэтэй юм биш үү? Тэгэл арай гайгүй хямдхан ийм сандал олж авсан. Гэтэл ер нь бол амар гоё байгаа. Та нар миний өмнөх сандлыг арсан бол нэг тийм ягаан нэг нэлээд хуучирсан тийм сандалас миний ор байна. Эдэлт нь болохоор нэг иймэрхүү. Цаг салбидаг одоо орны дээр тавихаар таадаг бүү юм болтой шүү дээ. Салбид одоо барыг өөр газар тавьдаг юм аа. Салбид гэнгстэй. Жуудлалт нь болохоор ийм жижигхэн ширээ байна. А энэ ширээ бас нэрээ энэ байрны бас дагалтаж ирсэн. Ла тавьсан. Ариуд би ла тавих айгу тэтэй болоод байгаа. Айгу их сайн энергитэй болตก гэсэн. Тэгээд энэ хажуудлалт нь болохоор хогийн савар гэж энэ хогийн савыг бит яраарэ. Хоёр сав ингээд флор хийж дим билүү. Ийм зурагт энэ зурагт энэ зурагтны 52 нь бас энэ байрнаас дагалтаж ирсэн. Би болохоор дандаа энэ үгээр тэлхтөв дөв ороод үзчихдэг. Буух зүйлүүд байна. Өнөртөлөгч ийм байны өнөртэй, аймгой өнөртэй. Спикер энэ ингээд байна. Тэгээд доодлт нь болохоор CD player тэгээд энэ ингээд бага шилнүүд байна. Бид хоёрын шилнүүд. Тэгээд энэ хажууд нь болохоор аксесуари тиймэрхүү зүйлүүд энэ дээр тавьсан цаг магч юм уу? За энэ доор болохоор ингээд манай зөвлөгийн гейминг ноутбук байна. Компьютертаа ингээд шууд зурагтай болох гээд ингээд энэ ноутбукийг ингээд доор тавьсан байгаа. Яна энэ артын люфи бүр унтсан байж штэ бүр хэнт. Чиний юм юмтай болсон манай зөвлөг нөгөө унгаадаг тоглоом тоглоод эдрийг унгаасан байхгүй юу? Энэ нөгөө жижигц хайс ингээд аним байдаг штэ тэрний гол дээр байгаа. Тэр цаана нарагдж байгаа зүйл болохоор миний шинэ мик тэр цаана нарагдж байна. За энэ жоор нь болохоор нөгөө нэг таад өмнөх герт байсныг харсан баг гутлын хайрцан дотор би нэг баахан монгол чихэр мэхэр арц марцыг ингээд энэ дотор ингээд хийсэн байгаа. Би нэг хуучин гэрээсээ авчирсан юм жижигэн 50 ор байна. Нүрэ бодох тийм ширээгүй болсон. Тэгэд энэ дээрээ нэг ийм зүйл авсан. Эндээ ингээд будагны ийм хэрэгслүүдээгээд энд нь болохоор чан мейкап хэрэгслүүд будагнуудаа энэ дотор ингээд хийж өгсөн байгаа. Ялчуу тэг эмхтэй өнгөсөндөө доогор нь болохоор ингээд номнууд энэгээр нь болохоор бас номнууд тэгээд үнэртэй уус тэгээд доор нь болохоор бас ингээд ийм жижиг сайжиг ийм амьдрахад хэрэгэлдэг тэгээд ямар нэгэн зүйлүүд л энэ доор ингээд байгаа. За энд нэг том зүйл харагдаж байгаа тэгээд харж байгаа байх. Энэ болохоор одоо бүдэн гэх юм уу? Энэ Японд болохоор энэ бүдэн нэрлэхтэй яг хүнийг залху болгодог бүдэн гэж нэрлэлт юм байлээ. Дотор нь ингээд шигдээд орцсон байгаа байхгүй юу? Энд дээрээ сухаар л бүр залхуураа өвчтэй шин. Тэгээд яг юу ч хийх хүсэлгүй болоод энэс ерөөсө босморгүй санагдал жижигхэн хөрхийн юм ширдэг гэх юм уу? Хивс гэх юм уу? Юу гэмбэ? Хивс гэхээрээ сарай биш те. Ийм өсөрхөг ийм материалтай амар зөөлхөн тэгээд доормор сууж хоолмалаа идэхэд бол гоёадаг. Ханаа нөгөө цоолж болохгүй болохоор хан дээрээ бол юу ч цоолж мал тавиагүй. Ханаа цоолохгүй ингээд тэпэр ингээд наацсан байгаа. Манай балкон ингээд байна. Буцаа одоо оруулах юмсан. Хизээ оруулах юм байгаа мэдэхгүй нэг том ажлууд минийг ингээд намайг хүлээж байгаа. Яна би камера унгаачих бай тээ. Oh my god. Доороо нэг иймэрхүү цоглоцтой. Эвэрхэн камера унгаалаа. Тэгэл иймэрхүү л амьдарч байна нөө. Банк 700 долллараар нэг ингэж амьдардаг юм байна. Надад бол яг одоо нэг гэр маань бол үнэхээр таалагдчихна. Гэтэл би өмнөх гэртээ ч гэсэн нэлээд дуртай байсан. Одооноос баян энэ гэртээ таатай бичлэг хүрэх болно. Тэгэхээр энэ гэрийг таад маш олон удаа харах байх гэж бодож байна. Тэгээд таад маа таалагдсан бол лайк болон subscribe дарахаа мартаа. Тэгээд би бас нэр инстаграм хөтэлдэг биний биби гэдэг байгаа. Тэг хүсэлт агаарай. За за тэгээд дараагийн бичлэг хүртэл түрэн штэ.